Цаг үед хэн мордож чадсан хождог байхгүй юу? Энийг л больчихъё л доо. Шударга уралдъя л доо. Хэмжээд уралдъя хоёр өрөө Хэмжиж яадаг юм бэ? Монгол 6 насаа 50 шууд уралдах хэрэгтэй шүү. Том жижиг нь хамаагүй шүү дээ. Комиссийнхнаас Харин тийм. Одоо биш үү? Энэ биш үү? Болоорхаа. Одоо биш үү? Энэ ноднин яасан хуульчдын холбоо гэдэг шүү дээ. Манай хуульчдын холбоо ноднин их хурлаа заваар болсон. Ямар ч нэрвэндгүй болсон. Одоо улсын наадам ганц эхлэнгүүт биш үү? Хязаалангаа хийгээ завааруулж байгаа. Одоо цаана миллиметрээр 100 өрөө хасагдсан байна. Хэмжээ хоёр өрөө хасагдчихаад байхад яагаад бусаа оруулж байгаа? Гэхдээ тэгэнгүүт биш үү? Хэмжээнээс өндөр шүү дээ. Хоёр өрөө нь биш үү? Айргийн тавд биш үү? Хоёр өрөө миллиметрээр хасагдлаа. Цаана биш үү? 100 өрөө хасагдсан байгаа. Тэгээ яаж шийдэх юм бэ энэ? Яаж уралдах юм бэ? Өн гүйзэм хэн хүчтэй нь ингэж мордох ёстой юм уу? Дүрмээр бол юу ирсэн морьдыг хэмжинэ гэж байгаа. Яг энэ баяр наадмын хуулиар бол ирсэн морийг хэмжихгүй гэсэн хуультай. Тийм болохоор энэ комисс хуралдаад тэгвэл дахиж яаж ингэж хэмдэ ингэж дахиж хэмжихгүй ингэж хэмжихгүй гээд ингэж гаргасан бол болно шүү дээ. Тэгээ ер нь цагийн энэ наадам биш дээ. Үгүй болрох юм байхгүй. Цагийн үед биш дээ. Аха ийм байдаг байхгүй. Хоёр өрөө хасагдчихаад цагийн үед биш дээ. Болсон наадам биш дээ. Хэн бяртай чадaltaй мөрөө мордуулчихдаг заа. Тэгээ айрагдуулчихдаг. Та 90 юу лээ 2000 хэдэн он билээ? 18 онд хасагдсан хүрээгээд яаж зөрүүлэгжсэн те. Минийх 6 одоо ахиад та ингэж байгаа байхгүй юу? Би чамтай санал нэг байна шүү дээ. Чи тэгэхээр яагаад та ахиад ингэж байгаа байхгүй юу? Хоёр өрөө угаасаа биш дээ. Шүдэн дахиад заваарна, маргааш адарга заваарна, их морь заваарна, соёолон заваарна. Дахин хэмжээ. Одоо ингээд заваарна. Тэгээд нэг танил талтай улсууд нь ярдаад мөрөө мордуулчихдаг. Цагийн цаг үед биш дээ. Сүүлийн энэ 20 жил ийм л заваан байсан. Нэг талдаа гарах хэрэгтэй шүү дээ. Хассан бол хассан шүү дээ. Уянч толгойч гэсэн заваарсаар л ирсэн. Харин тий одоо ингээд нэг комисс гэж нэг хэдэн улсууд нэг хүний утсаар ярьдаг нэг юм ингээд бяртай хүнийх нь ингээд нэг тал шийдчихдэг болчих. Бяртай хүнийхээ талдаа ингэж шийдэж байгаа. Та морио түрүүлж ирсэн үнэн. Хасагдсан морио түрүүлж ирсэн. Хязгаарлан түрүүлж минийх зургаалж ирсэн. Одоо ахиад өнөөдөр та хоёр морь хасагчаад байхад хоёр морь хасагчаад байхад яагаад ингэж байгаа юм? Намайг ирэхээс та нар хүндэлтэй бүтэн жилийн хөдөлмөр байгаа шүү дээ. Гэхдээ би ойлгохгүй нэг та яагаад дахиж хэмж чамтай адилхан дахиж хэмжүүлж хэмжэхдээ хэмжээ хоёр морь хасагдлаа, хоёр морь хасагдлаа өндөр байна. Хоёр морь айгүй ойлгомжтой шүү дээ. Таван морь уралдлаа, таван морь орлоо. За юу та нар эхний хоёр яалаа. Больчих. Больж больж наа телевизээ больж. Болж больж больж телевизээ больж. Ерөөсөө энэ байхгүй.